Манай сургууль байдаг газар болгоно Окуу Изумочо гэдэг яг тэрнийх нь лого нь луу байдаг байхгүй. Тэгээд тэр логыг ингээд зураа. Тэгээд манай нөгөө нэг оюутнууд бас ингээд хийгээд энэгээр бас ийм стикер маягийн ингээд гаргачихсан байна. Ийм стикер. Наадаг стикер бас ингээд гаргачихсан. Тэгээ ийм нэг тор болон ингээд юун дээр ингээд наадаг юм бас ингээд өөрсдөө хийж яасан зүйл бас ингээд байгаад байгаа юм аа. Ер нь яагаад ийм юм ингээд хийж байгаа гэхээр нөгөө нэг шүшөкү хийхэд нөгөө нэг яг кайши болон өөрсдөө хийж бүтээсэн зүйлүүд юу гэхээр яг ийм зүйлүүдээр ингээд яг бодиттой хийсэн зүйлүүд, сурсан зүйлүүд яг ингээд бодиттой болгож гаргаж байгаа болохоор энэгээр бас аймар тийм давуу талтай байгаад байгаа. Тэгээ одоо ингээд IT-ийн болохоор яг манай би бас өөрөө цугларсан манай IT-ийн хүүхдүүд яг нийлээд ингээд 3 4 ингээд баг болоод тэгээ ингээд өөрсдөө ингээд пиано бас хийсэн байна. Энэ дээр болохоор за энэ тоглоом болохоор ингээд ингээд тулалддаг ерөнхийдөө нэг ийм тоглоом. За энэ нэг ийм тоглоом ингээд хийсэн баг болон хүүхдүүдийнх нь нэр нь бас ерөнхийдөө бол ингээд байгаа. Дараагийн багийнх нь болохоор одоо бүгд өөрсдийнхөө юугаар хийсэн болохоор ийм яг нэг өөрсдөө game maker гэдэг юм дээр өөрсдөө нэг хийсэн байгаа. Дараагийнх нь болохоор яг энэ нэг тоглоом байгаа. Энэ яг одоо юу гэдэг могоо гэх юм уу? Нэг иймэрхүү тоглоом бас хүүхдүүд нь хийсэн. Game maker гэдэг ийм одоо юу гэдэг юм дээр манайхан ер нь тоглоом болон IT-ийн game-ийн юм. Нэг.